За YouTube нь бол та бүхэн мэдж байгаа дэлхийн хамгийн том search engine нь бол Google гэж мэдж байгаа. А Google YouTube хоёр бол нэг компани. А Google-ийн дараа YouTube ордгороо маш сонирхолтой байна. Ягаад гэвэл YouTube нь search engine гэхээсээ илүү юуны видео агуулгын одоо платформ байгаа. YouTube нь болохоор удаах дараагийн том Bing байна, Yahoo байна, Ask search engine-уудыг бүгдийг нийлүүлснээс том гэж байгаа үг байна. Тэгэхээр YouTube-ийн ашиглагчт нь 75 улс орны хил дээр энэ YouTube-ийг платформыг хилийн хөрвүүлэн ашиглах боломжтой байгаа. Энэ нь болохоор интернет нэвтрсэн хүмүүсийн 95% хамарж ийн гэсэн үзүүлэлт гарч байгаа. YouTube дээр бол 1 тэрбум хүн идэвхтэй бүртгэгдсэн ашиглаж байгаа гэж байгаа. За 2015 оны байдлаар 1 минут тутам 400 цагийн бичлэг шинээр нэмэгдэж байна гэсэн үзүүлэлт гарч ирж байгаа. Хэрэглэгчдийн дийлэнх нь 25-аас 35 насны ангилал багтдаг. Агуулгын 70% хэрэглэгчд гар утснаас үзэж байна гэж гарч ирж байгаа. Хандлтын 20% Ану Америк нэгдсэн улс бүрдүүлж байна. Бус нь болохоор дэлхийд аяар гэж байгаа. Хэрэглэгч нь дунджаар нэг хандлтаараа 15-аас 20 минут зарцуулдаг гэж байна. Тэгэхээр хүн YouTube руу ороод дунджаар бол 15 минутын бичлэг үздэг байна гэж байна. За энэ манай YouTube-ийн нүүр ихний ууц гэж байгаа үг. Та бүхэн YouTube-д агуулга оруулахын тулд эхлээд Google аккаунттай байх ёстой. Google аккаунттай байхад автоматар YouTube-ийн аккаунт нэгдэж өгнө гэж байна. За YouTube руу Google-ийнхээ аккаунтаар орсны дараа бол энэ дээр апплоуд гэсэн сум байгаа. Энэ сум дээр ороод дарахаар дараагийн нүүр гарч ирнэ. Энэ дээр та агуулга аваачаа тавихаар апплоуд руу шууд орно. За апплоуд хийхэд бол дөрвөн янзын хэлбэр байдаг. Энэ дээр гарч ирнэ. Public гэж байна, unlisted гэж байна, private гэж байна, scheduled гэж байна. За эднэрийн ялгаа нь болохоор public нь болохоор таны агуулга олон нийтэд нээлттэй гарч ирнэ. Unlisted нь болохоор таны хийсэн видео агуулга хайлтаар ба таны сувг дээр илэрхгүй. Та зөвхөн тэр агуулга хийсэн линк буюу веб хуудсны хаягаар хүнд өгчөж тэр хүн хаягаар ч орж үзнэ гэж байгаа. Private гэдэг нь болохоор та хийсэн агуулга зөвхөн урилгаар хүнд явуулна гэж байгаа. Тэгэхээр бүртгэлтэй хэрэглэгчдэд та урилга явуулаад тэр хүмүүс зөвхөн үзэх боломжтой гэж байгаа. Scheduled гэдэг нь болохоор хуваар зааж өгнө. Тэдэн сарын тэдэнд энэ бичлэгийг олон нийтэд нээлттэй болгож өгнө үү гэдэг. Тэгэхээр энэ дөрвөн хэлбэрийг ашиглаад та бүхэн агуулга яаж ашиглахаа бас шийдэж болно. Энэ дээр private гэдгийг бол та бүхэн бас гэр бүлийн бичлэг ч юм уу хувийн хэрэгцээнд ашиглаж болно. Public бол мэдээж олон нийтэд түгээх зорилттой байж байгаа. За өмнөх хуудсан дээр видеого аваачаа тавихаар ийм хуудас ажиллаа. Дээдлэлт нь болохоор ачаалл хийж гэн энэ таны видеог оруулж гэн гэсэн. Тэгэхээр энэ дээр та видеоныхоо нэрийг сайн өгөөд доодлт нь болохоор тайлбар гэж байгаа. Тайлбараа мэдээж дэлгэрэнгүй өгөөд доодлт нь тагаа тавьж байгаа. Таны таг дээр ямар таг бичснээс болоод хайлтаар таны агуулга хэр илрэх вэ гэдэг нь амарна. Тэгэхээр бид нэр OES Open Education Center гэсэн таг тавьчаар та тэр үгээр хайвал бидний видео гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр аль болох их таг тавина. Тэр төдий чинь амар хэлбэрхан олдно гэж байгаа. За дараагийнх нь энэ translation гэдэг нь болохоор мэдээж та англиар эхлээд нэр тайлбараа тавьсны дараа өөр давхар хэлээр орчуулж болно монгол ч юм уу жишээ нь. За advanced setting дээр болохоор ерөнхий тохиргоог нь хийж болно. Энэ дээр бол манай лицензийн хэлбэр явж байгаа. Лиценз нь болохоор ерөнхий YouTube-ийн лицензээр байх уу эсвэл Creative Commons буюу нээлттэйгээр тавих уу гэдэг. Энэ дээр хоёр сонголт байгаа гэж байна. За тэгэхээр Creative Commons лицензийг сонгосны дараа та бүхэн тайлбар дээр энэ дараагийн лицензнийхээ тайлбарыг тавьж өгөх ёстой. Энэ CC BY NCSA гэдэг эднэрийнхээ болохоор creativecommons.creativecommons-ийн вебсайт руу ороод авчиж болно. Мөн доодлийнх нь тайлбар линкийн
авсаргаад тавьчвал хүмүүст илүү ойлгомжтой болно гэж байна. А тэгээд апплод хийсний дараа таны бичлэгийн линк гараад ирнэ. Энэ линк нь нээлттэй бол хүмүүс хайлтар олж болно. Эсвэл та энэ линкээ хүмүүст явуулаад хуваалцах болно гэсэн үг. За, copyright, YouTube-ийн copyright гэдэг асуудал дээр бол YouTube Content ID гэсэн програм цаана давхар явуулж идэг. Энэ Content ID програм нь болохоор YouTube-д орсон бүх видеоны агуулгын давхцлыг хянждаг програм. Тэгэхээр энэ програм нь өдөрт 100 жилийн хугацаатай тэнцэх хэмжээний видеог хянждаг гэсэн үг. Агуулгын давхцал үүсвэл Content ID-н анх агуулга үүсгэсэн хүнд мэдээлэл өгдөг байгаа. Та энэ агуулгыг устгуулах уу? Эсвэл та энэ давхцсан агуулга дээр реклам тавиулж тэрнээсээ мөнгө олох уу гэдэг сонголт өгдөө. Тэгэхээр бол агуулгын анхны эзэнд бол ийм боломжууд олгодог гэж байгаа үг. За, мөн YouTube дээр болохоор monetization буюу үн төлбөртэй мөнгө олох аргатай байдаг. Энэ видеоны урд хойн дундуур аль хэсэгт нь видео реклам оруулдаг байгаа. Тэгэхээр энэ реклам нь 100 хүнд хүрэх тутам 7.7$.60 тийм үн төлбөртэй байгаа. Тэгэхээр би хэрвээ би компани реклама тавьмаар байна гэвэл YouTube надаас таны рекламыг 1000 хүн үзвэл та $7.60 төлнө шүү гэж байгаа. А зар сурц агуулга тавьсан хүнд нь болохоор энэ $7-ын $2-ыг өгдөг байгаа. Тэгэхээр энэ бол YouTube-ийн орлогын 1/3-ыг агуулга зохиогчдод өгч байгаа гэж үг. За, тэгэхээр энд нэг жишээ авах гэсэн. Заавал ингээд мэрэгжлийн видео энтри хийгээд мөнгө олдгоо энэ YouTube дээр ямар хөө байдлаар хүмүүс ашигладаг вэ гэдэг яхаар. Энд дээр нэг жишээ дурдхад Gwyneth Paltrow гэдээ байгаа. Энэ бол Oscar-ийн шагналт Hollywood-ийн жүжигч юм байна. А энэ хажууд нь болохоор юм нэг өвөрмөц царайтай муур байгаа. Бэрийн муур. Тэгээ хоёулаа YouTube дээр бичлэг нь байгаа. Тэгээ 14 оны орлого нь болохоор Gwyneth Paltrow-гийн 19 сая доллар байгаа. А Grand Picat-ийнх болохоор 50 сая долларын орлого нийтдээ интернетээс олсон байна. А энэ үүний бол 20-с дээш нь бол YouTube-ээс зөвхөн олсон гэж байгаа. Тэгэхээр энэний ялгаа нь болохоор энэ муур бол зүгээр л нэг юм уу 2 минутын юм гэрийн муурны зур бичлэг явж байгаа. Ямар ч өвөрмөц юм байхгүй. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр YouTube дээр бол янз бүрийн агуулга байгаа. Янз бүрийн байдлаар хүмүүс агуулга түгээж байгаа. Янз бүрийн зорилготой. Заавалжгүй энэ Hollywood-ийн од байх албагүй. Зүгээр жирийн муур хүртэл 50 сая доллар хийчих чинь. Тэгэхээр бас сургалтын материал хүнд ойлгомжтой сонирхолтой явагдвал энэ бас багшид дэмжлэг болохоор бас санхүүгийн дэмжлэг болохоор бас нэг боломж олох болов гэсэн жишээ өгсөн. За, баярлалаа.